Шүүгчид 18 дугаар бүлэг. Тэр үед Израилийн хаан гэж байгаагүй. Тэр үед Даан овгийнхэн суурших өвийн нутга Хайсар байв. Учир нь тэр өдрийг хүртэл Израилийн овгуудын дунд тэдэнд эзэмших өвийн газар ноогдоогүй байлаа. Тиймээс Дааны хүүгүүд өөрсдийн бүлийг төлөөлүүлэн бүх хүмүүсээсээ 5 зоригт ирсийг Зоро болон Ештолоос газар хайж судлуулахар илгээж тэдэнд явж газрыг судлах тун. Тэд Ифраимын уулархаг нутагт Микагийн гэрд ирж тэндээ хоноглов. Тэд Микагийн гэрийн ойролцоо байхдаа Лев залуугийн дууг таньжээ. Тэгээд тэднийд орж хэн чамаг энд авчирв? Чи энд юу хийж байна? Энд чамд юу байна? Химэн түүнээс асуу. Тэр тэдэнд Мика надад ийхүү хандан намайг хөлсөлж би түүний тахилч болсон. Бидний хийж буй аян бүтэмжтэй болох эсхийг бидэнд мэдүүлэхийг бурханаас асууж өгнө. Ингээч гов тахилч тэдэнд амар тайван явагтун. Та нарын хийж буй аяныг эзэн зөвшөөрчээ. Тэгэд таван эрд цааш явan лайшт хурж тэндхийн оршин суугчид Седон хүмүүсийн адил санаа зовх юмгүй амар тайван сууж бүг харав. Энэ газар дутах юм юу ч үгүй, хавчих хүн ч үгүй ажээ. Тэд Седон хүмүүсээс алс байдаг тул хинтээ ч холбоо харьцаагүй байв. Туршуулууд Зоро болон Иштаалууд буй ахトゥ нар дээрэн буцаж ирэхэд ахトゥс нь ямар мэдээтэй ирв? Гисэр өгтлээ. Тэд босцоо. Тэднэрүү давталцгой. Бид тэр газрыг үзсэн бөгөөд тэр нь маш сайн газар юм. Та нар суусаар л байх уу? Явж тэр газар руу нэвтэрч тэр газрыг эзлэхийг бүү хойшлуул. Та нар нэвтрэхдээ амар амгалан хүмүүстэй өргөн уудам нутагт очих болно. Юу гэвэл бурхан үүнийг та нарын гарт тушаав. Тэр нь дэлхийд байгаа ямар ч зүйлсээр дутагдахгүй нутаг билээ. Тэгээд Дааны өрхөөс буюу Зоро ба Иштаалоос Дайны зэвсэг агссан 600 хүн аянд гарчээ. Тэд явсаар Иудагийн Кирьят Яаримд буудлаа. Тийм учраас тэд энэ өдрийг хүртэл тэр газрыг Махени Даан хэмээн нэрлсэн юм. Энэ нь Кирьят Яаримын баруун талд байгаа. Тэд тэндээс явж өнгөрөн Ифраимын уулархаг нутагт Мекагийн гэрд хүрв. Тэгээд Лаиш нутгийг тагнахаар явсан 5 хүн нь Хаматнуудтай хандан Эдгээр гэрүүдийн дотор Эфод, Терафим, Сийлмэл болон Цутгмал хөрөг дүрсүүд байгааг та нар мэдэх үү? Одоо тэгэхлээр та нар юу үлдэх ёстойгоо мэд. Тэд эргэн яваад нөгөө залуу Лев хүний гэрд буюу Мекагийн гэрд очиж түүний амар мэндийг асуув. Дайтах зэвсэг агссан 600 даан хүн хаалганы үүдэнд зогсож байлаа. Тахилчин дайны зэвсэг агссан 600 хүний хамт хаалганы үүдэнд зогсож байх зур тэр газрыг тагнахаар явсан 5 хүн нэгтрэн орж Сийлмэл хөрөг дүрс, Эфод, гэрийн шүтэнүүд болон Цутгмал хөрөг дүрсийг ч авчээ. Тэдгээр хүмүүс Микагийн гэрд орж Сийлмэл хөрөг дүрс, Эфод, гэрийн шүтэнүүд болон Цутгмал хөрөг дүрсийг авсанд тахилч тэднээс та нар юу хийж байгаа нь энэ вэ? Дуугвэ. Чи гараараа хамаа тагилж бидний хамт явж бидний эцэг болон тахилж болохтун. Үүний хувьд ганц хүний гэрийн тахилж байх нь дээрүү. Эсвэл Израилийн авг ургийн тахилж байх нь дээрүү. Тахилчийн сэтгэл хөөрч тэрээр Ефод, гэрийн шүтэнүүд Сийлмэл хөрөг дүрсийг авч хүмүүсийн дунд орж явлаа. Ингээд тэд эргэн үр хүүхдүүд мал хөрөнгөө өмнөө оруулан аян замаан өргөлждүүлв. Тэд Микагийн гэрээс нилээд холдсон хойно Микагийн хөрш айлуудын ирчүүд цуглан Дааны хүүгүүдийн араас хөөж гүйцэв. Тэд Дааны хүүгүүд рүү хашгиралтсанд эргэж хараад Микад та нар ч бөөнөрөө цуглаад юу болов? Та нар миний бүтээсэн бурхад болон миний тахилчийг авч явчихад надад юу үлдээсэн юм бэ? Тэгээ та нар надад чи юу болов гэж яаж хэлж чадаж байна? Ингээлээ. Дааны хүүгүүд Микад бидний дундаас бүү чалж эс тэгвэл догшин хилэнтэй хүмүүс чамайг давтлаа. Чи өөрийнхөө амийг өөрийн гэрийнхний амтай хамт алдах болно. Ингээд Дааны хүүгүүд замаа хүн одов. Тэдний өөрөөс нь илүү хүчтэйг Мика хараад эргэн гэр өөд буцлаа. Тэд Микагийн бүтээсэн юмсыг болон түүний тахилчийг авч Лаиш гэрээд амар амгалан ба санаа зовох юмгүй хүмүүс рүү ирж тэднийг элдний ирээр цавчлан хотыг галдан шатав. Тэр хот Седоноос алс хол оршдог бөгөөд тэд хэн нэгэнтэй харилцаа байхгүй учраас тэднийг аврах хүн ганц ч байсангүй.
Тэр хот би тэрийн хоббийн ойролцоо хүндийд байв. Тэд хотыг сэргэн босгож тэндээс суурьшв. Тэд тэр хотыг Израильд төрсөн өөрсдийн өвөг эцэг Дааны нэрээр Даан хэмээн нэрлэжээ. Харин хотын нэр урд нь Лаиш гэдэг байжээ. Дааны хүүгүүд өөрсдөө зориулан сийлмэл шүтээнийг босгов. Манасигийн хүүгүн, Гершомын хүүгүн, Йонатан болон түүний хүүгүүд газар нутганд боолчлогдох өдрийг хүртэл Дан онгийн тахилч нар байв. Ийм хүү бурхны өргөө шилод байх бүх үеийн туршид тэд Микагийн бүтээсэн хиймэл шүтээнийг өөрсдөө зориулан тавьсан.